Сайн байцгаана хүүхдүүд ээ. Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За хичээлээс өдөө маань мөслөгийн гаралтай хот өдрийн хэлбэрүүд. За хичээл эхлэхээс өмнө нэг зүйлийг анхааруулхад бусдын мэдлэгтэй гар өрөхгүй байхыг хичээгээрэй. За хичээл эхлэхээс өмнө дэлгэсэн дээрх зургууд руу сайтар анхаараарай. Эдгээр зургууд дээр юу төрлөө харуулсан байна вэ гэдгийг хамтдаа нэрлэлцгээе. За нэгдүгээрт нь бол цэвдгийн довцог байна. Хоёрдугаарт нь бол хайсан хөндөө үүсгэж хайсан мөс байна. Гуравдугаарт нь төмөрлөөс үүссэн нуур байна. За дөрөвдүгээр зурагт бол хурдас чулуулгын хоримтлал байна. За дараагийн зурагт бол авц замын эвдрэл, сүүлийн зурагт барилгын хагарал эвдрэлийг харуулжээ. За эдгээр байгаль нэгэн элементүүд ягаад ийм төрх байдалтай олсныг хичээлээ суулгах явцдаа хамтдаа мэдж авцгаая. За өнөөдрийн хичээлийн сэдв маань мөстлөг, мөстлөгийн гаралтай хот өдрийн хэлбэрүүд. За хичээл маань дараах үндсэн дөрвөн агуулгын хүрээнд явагдана. За тэгэхээр мөслөг түүний англи буюу Хёнасберийн тухай ойлголт. За эхлээд самбар дээр өгсөн зургуудыг сайтар ажиллараа хүүхдүүдээ. За эдгээр зургууд нь юу төрсөн харуулсан юм шиг байна. Хамтдаа нэрлэе. За нэгдүгээрт нь уулын мөслөг, хоёрдугаарт нь мөсөн гол, гуравдугаарт нь бүрхүүл мөслөг, дөрөвдүгээрт нь цэвдэг. За эндээс хамтдаа мөслөгийн тодорхойлтыг гаргаж авцгаая. За бид өмнөх хичээлүүд дээр атмосфер буюу агаар мандал, литосфер буюу чулуу мандал хичээлүүдийг үзсэн байгаа. За мөн гидросфер буюу усан мандал гэдэг хичээлийг үзэж эхэлж байгаа. За тийм учраас гидросфер буюу усан мандлын нэг хэсэг нь хатуу байдлаар, за өөрөөр хэлэх юм бол мөнх цас мөс байдлаар оршдог. Мөнх цас мөс байдлаар буюу хатуу хэлбэрээр оршиж байгаа дэлхийн энэ бүрхүүлийг хёносфер гэж нэрлэдэг байна. Хёнос гэдэг нь өөрөөр хэлэх юм бол грекээр цас мөс гэсэн утгатай үг байна. За мөслөгийн нийт талбай 16.3 сая км квадрат. За энэ нь хуурай газрын 10.9% эзэлж байна. За эдгээр дөрвөн бүрэлдэхүүн хэсэг нь мөслөгийн үндсэн төрлүүд болох нэ. За мөслөгийг дараах байдлаар хоёр ангилна. Уулын мөслөг буюу айлтын мөслөг, бүрхүүл мөслөг буюу их газрын мөслөг гэж ангилна. За бүрхүүл мөслөгийн үндсэн массив нь, үндсэн масс нь Антарктидын их газар болон Гренландын аралд тогтсон байдаг. За эдгээр нь нийлээд хуурай газрын 10% эзэлдэг байх нэ. За өндөр уулын оройд тогтсон цас мөсийг бол уулын мөслөг гэж байгаа. Харин өргөн хэмжээний нутгийг хамарсан хэмжээний мөсний массыг бол бүрхүүл мөслөг гэж байгаа. За эндээс нэг асуулт гарч ирж байна. Яагаад өндөр уулын оройд цас мөс тогтдөг вэ? За тэгэхээр бид агаарын температур өндөрлөгөө өгч тусмаа буурдаг гэдгийг мэддэг. А тэгэхээр эндээс ямар дүнд гарч ирэв гэхээр өндөр уулын оройд унсан тунс буюу цас бороо мөндөрн бага температурт хайлж амжилгүйгээр дээрээсээ дарагдан нэгтарсаар фирн шилжээд эцэстэн мөнх цас мөсөө үүсгэдэг байх нэ. За бид мөслөгийн тухай давчхан танилцлаа. За тэгэхээр сүүлийн жилүүдэд дэлхийн уур амьсгалын өөрчлөлт, дэлхийн дутаарлын нөлөөгөөр мөслөгийн талбай ихээхэн багасж байгаа. За үүнийг дараах хэвлэлээс хараад тодруулцгаая. За дэлгэцэн дээр бол далайд өнд хөвжилж байгаа айсберг буюу мөсөн уулыг төрсөлсөн байна. За бас мөсөн уулын хайлтыг харуулсан байна. Мөсөн уул хайлснаар далайн усны түвшин нэмэгдэнэ. За мөн далай тэнгисийн цахаар орших, талган орших бүхэл мөслөгийн хайлтыг эндээс харж болж байна. За энэ мөслөгээр бүхэл мөслөгийг хайсаар байвал дэлхийн далайн усны түвшин нэмэгдэж, далайн эргийн хотууд усан давхлахын эрсдэл нэмэгдэж байгаа.
Зарим мөн ар хэлбэрээр оршиж байгаа мөслөг доош хааж нуран гонжоо харуулж байна. За гихмичлэнгээр мөслөг хайсаар байгаа бөгөөд энэ уур амьсгалын өөрчлөлт дэлхийн дулаарлаас шалтгаалаад соёлын жилдэл хүчинтэй өгт болсон. За мөслөгийн талбай өөрчлөлтийг хамтдаа харцгаая. Сүүлийн жилүүдэд уур амьсгалын өөрчлөлт дэлхийн дулааралтай холбоотойгоор мөслөг, мөсөн голын талбай ихээхэн багасгуулсан. За үүнийг Гренланд арлын жишээгээр харцгаая. 1992 оноос 2007 оны хооронд буюу 15 жилийн хугацаанд Гренланд арлын мөсний талбай ихээхэн багасан байгааг зургаас харж байна. За тэгвэл Монгол оронд. Монгол орны мөслөгийн томоохон арьяан болох Алтай таван богд уулын Бутанын Александр мөсөн голуудыг жишээлэн авч үзье. За эхний зурагт 1984 оны Бутанын Александр мөсөн голуудын сансрын зургийг харуулсан байна. За дараагийн зурагт 2007 оны Бутанын Александр мөсөн голуудын сансрын зургийг харуулжээ. За эндээс харахад талбай хэмжээ багасна харагдаж байна. За зургаа унших тулд эхлээд таних нэгэн сайтар анзаараарай хүмүүстээ. За шар шугамар бол мөслөг дарсан талбай хэлийг харуулсан бол улаан шугамар мөсөн голын шилжилтийн доод хязгаарыг харуулсан байна. Харин ногоон шугамар 1984 оны мөслөгийн шилжилтийн доод хэл, цэнхэр шугамар 2017 оны мөслөгийн шилжилтийн доод хэлийг харуулжээ. За эндээс харахад бол нийт 33 жилийн хугацаанд мөслөгийн талбай хэмжээ нэлээд багасна харагдчихэ. За бутоо зургаас харах юм бол одоогоос 115 жилийн өмнө буюу 1905 онд таван богдын хөндийг мөсөн гол дүүргэж байсан бол 2015 он буюу 110 жилийн дараа мөслөг нилээд хайлж хойшоо мөсөн гол ухарсан юм дург харагдчихна эндээс. За мөсөн голуудын талбай өөрчлөлтийг Монгол орны томоохон мөсөн голуудын жишээгээр хөснөлтөөр үзүүлсэн байгаа. За эндээс харахад бол Батанын Александр, Бержуаски, Гранье, Козлов, Певцов, Обручев, Крилов гэх томоохон мөсөн голуудын талбай хэмжээ 1940-с 2010 оны хооронд буюу 70 жилийн хугацаанд тодорхой хэмжээгээр багассан байна. За эндээс хамгийн их хувийг эзэлж байгаа нь бол Александрийн мөсөн гол 25.7% буюу 4.1% нь хайсан гэсэн үзүүлэлттэй байна. Харин хамгийн бага хувийг бол Певцовын мөсөн гол 2.5% хайсан гэсэн юм үзүүлэлттэй байна. За эндээс харахад 1940 онд мөсөн голын талбай хэмжээ 225 км² байсан. 2010 он буюу 70 жилийн дараагаар 183 км² болж 42 км² багассан байна. За үүний нэг шалтгаан нь бол уур амьсгалын өөрчлөлт дэлхийн дулаарл. За үүнийг томоохон мөсөн голуудын ойролцоо орших цаг уурын станцын агарын температурын олон жилийн мэдээнээс хамтдаа харъя. 1940 онд агарын дундаж температур хасах 5.5 Цельсий байсан бол 70 жилийн дараа 2015 он гэхэд хасах 4.3 Цельсий болж 1.2 Цельсиер нэмэгдсэн байгаа нь үндэс харагдаж байна. За тэгэхээр мөслөг мөсөн гол ганцхан хайлахаас гадна гадаргын хэлбэрийг ихээхэн өөрчлөлтөг байгаа. За мөслөг мөсөн голын элэгдүүлэх, эвдэж элэгдүүлэх, цөөх хуримтлуулах үйл ажиллагааны үр дүнд за сурган оргил, дэвшин хөндий, мөслөгийн хонх, мөргөцөг, гүвэрхэг толгод, морины далангууд үүсдэг. За эдгээр үл мөслөгийн гаралтай эрлэп билрүүд гэж нэрлэнэ. За эндээс эрлэп гэдэг ойлголт гарч ирж байна. Эрлэп гэдэг нь хотгор бүдгэрийн хостол боيو. Өөрөөр хэлэх юм бол хотгор бүдгэрийн хамтад нь эрлэп хийдэг байна. За уулсын оройн хэсэг тогтсон мөс уулсыг суурган хэлбэртэй болгож өөрчилдөг байх нь энийг бол суурган оргил гэж нэрлэнэ. Суурган оргилоос доош уулын дээд хэсгээр гурван талаараа их цажуу бүхий мөслөгийн ухран хэлгэлээс үүссэн хонхор байдаг. Энийг бол хонх гэж нэрлэнэ. Мөслөг дарсан нутгуудад томоохон мөсний мас уулын хэвгийг дагаад, өөрөөр хэлэх юм бол гадаргын хэвгийг дагаад шилждэг байж байгаа. За үүнийг бол мөсөн гол гэж нэрлэнэ. Мөсөн гол хайсны дараагаар үүссэн эрлэп хэлбэрийг бол дэвшин хөндий буюу мөсөн голын үйлдэлээр үүссэн хамгийн томоохон хөндий гэж нэрлэж байгаа. За мөн эндээс мөргөцөг гэдэг ойлголт гарч ирнэ. Энэ маань бас мөсөн голын
хоёр хажуу уулын хажуутай хилдэх цаагт үүсдэг ирмэг бүхий дэнжиг хилж байгаа. За мөсөн голын үйлдэл үүсэн хамгийн том эрлээ бэлдрүүдийн нэг нь бол дэвшин хөндөй байж байгаа. За эхний зурагт бол Альпын руундах мөсөлгөөс мөссөн дэвшин хөндөй байна. Хоёрдугаар зурагт бол Монгол орны Алтай Томбогд уулын Косовын мөсөн голын доод хэсэгт үүссэн дэвшин хөндөй байж байгаа. За мөсөлгийн гаралтай эрлээпийн хурмын хэлбэрүүдийг аваад үзэх юм бол мөсөлг мөсөн голын зөөх, зөвхөн зөөх хуримтлах үйлчилгааны үр дүнд мөсөлгийн гаралтай эрлээпийн хурмын хэлбэрүүд үүсдэг байж байгаа. За тухайлбал морионы күвэ, морионы далан, дундын морион, адгийн морион гэхэмчлэнгээр. За зургаас харахад эхнийх нь бол эцсийн морион. Өөрөөр хэлэх юм бол мөсөн гол шилжих явцдаа хурц чулуулгийг зөөгөөд мөсөн голын шилжилтийн доод цэгт ойлчиж хөрнтүүлдэг байна. Үүнийг бол эцсийн морион гэж нэрлэнэ. Харин хоёр мөсөн гол нийлэх цаагт үүссэн хоёр талаас нь шахагдаж үүссэн хурц хөрмтлийг бол дундын морион гэж байгаа. Харин морионы гүвэ гэдэг нь бол мөн мөсөн голын үйлчлэгээр үүссэн хурмал хэлбэрийн олон янз хэлбэрийн давцыг толготуудыг хэлж байгаа юм аа. За мөсөлг мөсөн голын хайлалт түүний үр дагавар. Мөсөлг мөсөн голын хайлалтаас ямар үр дагавар гарах вэ? За дараах зургуудыг шалтгаар ажиглаад өөрсдөө таамаглалыг төвшүүлээд төвшүүлсэн таамаглалаа тэмдэгт дээрээ бичээрэй хүүхдүүдээ. За тэгэхээр мөсөн гол мөсөлөг хайлсны улмаас дараах үр дагавар гардаг юм байна. За үүнд нэгдүгээрт нь бол далайн осны төвшин нэмэгдэх, эрг орчмын хотууд усан давтах, экосистемийн тэнцвэр алдагдах, усны нөөц багасгах, цэвэр усны нөөц багасгах гэсэн ийм үр дагавар гарах нэ. А мөсөлөгтэй холбоотой бол цэвдэг гэсэн ойлголт бас гарч иж байгаа. За тэгэхээр цэвдгийн тухай хэлэлцэн талаар авч үзье. Цэвдэг гэдэг нь 2-оос доошгүй жилийн турш 10 градусаас бага температурт орших газрын гадаргаа дөнгөн хэсгийн хөлтөө хөрч чулуугийг хэлж байгаа. За цэвдэг төрлийн дээд үе дулаан үйлдэлд гисдэг бол доод үе мөнхийн хөлтөө байдаг. За энэ мөнх хөлтөө байх хэсгийн дээд хөлийг бол цэвдгийн тойл гэж нэрлэж байгаа. Цэвдгийг бол дараах байдлаар хоёр ангил нь олон жилийн цэвдэг, улирлын цэвдэг гэж хоригдлоо. Олон жилийн цэвдэг маань олон жилийн хугацаанд хайлтгүй мөнх хөлтнөр байсныг хэлж байгаа. Харин улирлын цэвдэг бол улирлын чанартаагаар хөлтөж гисдэг цэвдэг хэлнэ. За тэгэхээр эндээс цэвдэг төлөвлөгийг аваад үзье. Цэвдэг, цэвдэг уур амьсгалын өөрчлөлтийн нөлөөгөөр хайлна, алдарлд орно гэсэн. За үүний үр дүнд гадаргын хэлбэр өөрчлөгдөнө. За цэвдгийн нийт талбай 30 сая км квадрат. За энэ хуурай газрын 20 орчим үйлчлэг байна. За цэвдэг чулуулгын дахалтыг дэлхийн хэмжээнд аваад үзэх юм бол дэлхийн хойд тахсын нутгууд болох Америк нэгдсэн улсын хойд хэсэг, Канадын нутаг, Канада Арктикийн өлтрөг, Гренланд арлын эрэг, за мөн Орос улбооны нутгийн төв хэсэг, зүүн хойд хэсэг Монгол орны хойд хэсгээр дарахсан. За мөн тропикийн бус нутгуудад гэх юм бол Альпийн уруу, Гренланд уруу, төвдөө өндөрлөг орчмоор дарахсан байна. За Монгол орны цэвдгийн дахалтыг аваад үзэх юм бол Монгол орны нийт нутаг дэвсгэрийн хойд хэсгээр буюу өндөрлөг уулархан хэсгээр цэвдэг нэлээд дарахсан байна. За эндээс нэг онцлогийг бид нэр ажиглаж болно. Юу вэ гэхээр Монгол орны гадар зүүн байрлалын бас нэг онцлог бол үрлэлсэн цэвдгийн хамгийн өмнөд хил Монгол орны нутагт буюу Баяхонгор аймгийн Шаргалзуу орчимд байрладаг байна. За цэвдгийн гаралтай эрлээпийн хэлбэрүүд. Цэвдгийн хайлалт гэсэлтийн нөлөөгөөр үүссэн дараах хоторуудын хэлбэрүүд байна. За зургийг сайтар ажиглаарай. Эдгээрийг бол цэвдэг гаралтай эрлээп гэж нэрлэх нэ. За цэвдгийн гэсэлт хөөлтийн нөлөөгөөр эрлээпийн олон янз хэлбэрүүд үүсдэг бөгөөд за тухайлбал хөөтөөс үүссэн дов, сондуул, нойтон гулгарл, цэвдгийн гэсэлтээр үүссэн хонхор, за жижиг давц уу бөөрэг, халиа, дошин гэх мэт мэтчлэнгийн олон янзын хэлбэрүүд үүсдэг байна. За эхнийх нь бол нойтон гулгарл буюу солифлюкс. За нойтон гулгарл гэдэг нь хэвгийн налуу гатаргад цэвдэг төрс гэснээр хөрсний шилжилт үүсэх процессыг хэлж байгаа. За тэгэхээр хөрсний шилжилт үүснээр яах вэ гэхээр зураа маягийн олон ийм нухчаатай жижиг дэнжүүд үүснэ гэсэн. За энэ маань юунд нөлөөтэй юм бэ гэхээр бэлчээрийн ургамлыг далхлах, мөн хөрсний эвдэрлийг үүсгэдэг ийм сөрөмлөлтэй явах нэ. За дараагийнх нь бол термокарстын уур буюу дулааны хөндлөлтэй уур. Дулааны хөндлөлт гэдэг маань цэвдэг хайлж гисснээр
Газрын гадарг доош цөмөрч үүссэн нуур эхэлж байгаа. За нуурсан эрэг. За энэ бол мөн цэвдэг бүхэн утгуудаар цэвдгийн алдарт ороод газрын гадарг доош цөмөрөх үед үүссэн эрэг хэлэх нэ. За мөн цөмөрлийн хонхор. Энэ бол мөн адилхан термокарстын процесстэй адилхан цэвдэг гис чайсны үрдэнд үүсдэг хонхор ах нэ. За дараах нь цэвдгийн бөөг. Цэвдгийн бөөг нь бусдаас жоохон ялгаатай байгаа. Энэ ямар ялгаа вэ гэхээр цэвдгийн гисэлтээс бус цэвдгийн хөөлтөөс овоолтоос үүссэн эрлэпинг үтгэр хэлбэр байж байгаа. За дараах нь бол овоолтын дов. За энэ бас мөн адил цэвдгийн хөөлтөөс үүссэн жижиг жижиг давцангуудыг хэлж байгаа маа. За цэвдгийн гисэл түүний үр дагавар. За цэвдэг төрсөн цэнгэг усны нөөцийг хэмжээгээр агуулдаг. За мөн ургамлын өрөвчөд чигээр хангадаг байгаа. А гэвч цэвдэг чулуулаг гиснэр барилгын хаан хагас нурах, зам эвдрэх, хөрсний гус дүүсгэх хэмт цөрм нөлөөтэй байж байгаа. За температур нэмэгдсээр хөлтөө хөрс чулуулгын ан цаур ууш усны молекулын холбоо задарч цэвдэг хэсэг нөслийг бүрдүүлдэг. За үүнийг бол дараах зургаас харцгаая. За цэвдэг процессын нөлөөгөөр байшин барилга нурах, доош суух, зам автозам эвдрэх, гадаргын хэлбэр өөрчлөгдөх гэсэн ийм үндсэн үр дүн байна. За мөслөгийн хайлалт түүний үр дагавар сэдвийн даалгавар. За нэгдүгээрт нь 1940-оос 2010 оны хооронд 5 магдуул орчмын томоохон мөсөн голуудын талбай 42 км квадратаар багассан. Цаашид энэ хэвээр байвал мөсөн голууд хэдийн хугацааны дараа бүр мөсөн хайлт усыг тооцоолоорой. За тэгэхээр энэ даалгавар хийхийн тулд өмнөх слайдд өгөгдсөн нийт мөсөн голын талбай 1940 онд ямар байсан бэ гэдэг өгдлөд өгдсөн байж байгаа. За үүнийг бол пропорционал бодож чадах байх. За дараагийн даалгавар бол зурагт үзүүлсэн мөсөн голын үйл ажиллагаагаар үүссэн хурдас ямар нэртэй хурдс вэ гэдгийг эндээс сонгож нэрлэх нь байна. За ад нь бол мөсөн голын идэх хэлгдүүлэх үйл ажиллагаа, бэд нь мөсөн голын цөөх хөрмлөх үйл ажиллагаа, вэд нь мөсөн голын эвдлэх үйл ажиллагаа гэсэн гурван төвлөөс сонгох нь байна. За 3 дугаар даалгавар мөслөг мөсөн голын нөлөөгөөр газрын гадар өөрчлөгдөх үйл явцыг ажиглан дүгнэлт бичээрэй. За энэ зураг 2 дугаар өгдсөн байна. За эхлээд газрын гадар ямар байсан бэ? Дараа нь ямар процесс явагдсан, түүний үр дүнд ямар хэлбэр үүссэн бэ гэдгийг дүгнэлт бичих нэ. За 4 дугаар даалгавар эсгэнд дараах үйл явцуудыг дараалд оруулж бичих юм байна. За энэ нь бол цэвэр усны нөөц багасах, уур амьсгалын өөрчлөлт явагдах, хүний буруутай үйл ажиллагаа нөлөөлөх, эрг орчны нутгийн усан давтах, мөслөг хайлах гэсэн ийм том процессыг бол дараах хэсгэнд зөв дараалд оруулж ичих нэ. За цэвдэг цэвдгийн гэсэл түүний үр дагавар сэдвийн даалгаврууд. Зурагт үзүүлсэн гадаргын хэлбэрүүд ямар үйл явцын үр дүнд үүссэн бэ? 1-р даалгавар. За 2-р даалгавар бол цэвдэгт хөрс зөрүүлэх хэсэг нь байшин барилга нурах, засан зам хагарах, овон тоон үүсэх зэрэг сөрөг нөлөөтэй. Эдгээр асуудлыг эрс төсгөөс өмнө хэрхэн шийдэж болох вэ гэдгийг мөн зураг хараа тайлбарлана. За 3-р даалгавар бол зурагт үзүүлсэн цэвдгийн гаралт эрлэпийн хэлбэрийг нэрлэн аж ахуйд үзүүлэх сөрөг нөлөөг тодорхойлоорой гэж байгаа. За тэгэхээр даалгавар гүйцэтгэж явахдаа ашиглах зургуудыг бол дараах хэлсэндээр харууллаа. За эхний даалгавар гүйцэтгэхдээ бол эдгээр 2 зургийг ашиглана. 2-р даалгавар гүйцэтгэхдээ дараагийн 2 зургийг ашиглана. 3-р даалгаварт сүүлийн зургийг ашиглах нэ. За, хичээлдээ анхааралтай оролцсон хүүхдүүдэд баярлалаа. Дасгал хөдөлгөөнийг гэртээ өдөр бүр заавал хийж хэвшээрэй.